2004-с 2016 оны хооронд боловсролын зээлийн сангаас сургалтын төлбөрөө авч дотоод гадаад ихтэй сургалт өгсөн 13,000 иргэний диплом эзнээ хүлээсээр байна. Сургалтын төлбөрийн барьцаанд үлдсэн дээрх дипломыг мөнгөн дүнгээр тооцвол 16 тэрбум төгрөг болж байгааг салбарын сайд хэллээ. Иргэд зээлийн барьцаанд хураагдсан диплом авдаггүй гол шалтгаан нь ажил олгогчид дипломыг их хуваар нь биш хуулбараар нь ажилд авдагтай холбоотойг албаны хүмүүс хэлдэг юм а. Тэгвэл засгийн газраас зээлийн гэрээний нөхцлөө хангасан иргэдийн дипломыг буцаан олгох зарим хүмүүсийн барьцаа хөрөнгийн асуудлыг шийдэхээр болж холбогдох журмыг боловсруулан улсын хурлаар хилцүүлэхээр болжээ. Сургалтын төрийн сангаас зээл авч суралцаад одоо диплом нь хураагдсан өөрснөө ямар хүмүүс энэ хөнгөлөлтөнд хамрагдах вэ гэхээр гэрээний үргээ биелүүлсэн хүмүүс л хамрагдана. Улс хорондоо ажиллаж байгаа нийгмийн даатгалаа төлж байгаа тодорхой хугацаанд ажиллах хугацаа нь болцсон. Ингээд ийм хүмүүсийн чөлөөлөлт гэрээний үргээ биелүүлсэн хүмүүс. А хэрвээ гэрээний үргээ биелүүлээгүй зээл аваад төгсчөөд дипломоо тэнд орхичоод тэгээд алга болцсон нийгмийн даатгал төлөөгүй ажиллаагүй гадагшаа төгшөө явцсан ийм хүмүүсийн чөлөөлөлт. Журмыг их хурлаар баталж ийж чөлөөлөхөөр хууль нь гарцсан учраас их хурлаар энэ журмыг нь оруулж батлуулаад энэ 13,000 гаруй иргэний диплом чөлөөлөгдөн. Сургалтын төрийн сан болоод боловсролын зээлийн сангийн журам тусгаснаар оюутны голч нь 3.5-аас дээш бол зээлийн төлбөрөөс бүрэн чөлөөлөх, мөн сургуулаа төгсөөд төрийн байгууллагад 5 жил ажиллавал зээлээс чөлөөлөх, улсад ажиллаж нийгмийн даатгалын шимтгэл 5 жил төлөхөөс гадна суралцаж байх хугацаанд гаргасан амжилтуудыг харгалзан үзэж зээлээс чөлөөлөхөөр тусгасан журам байдгийн байна. 2008 оноос хойш дээрх байдлаар зээлээс чөлөөлөх ажил хийгдээгүй гэдгийг хэлж байна. Өнөөдрийн засгийн газрын хурлаанаар дээрх асуудлыг шийдэхээс гадна ирэх 10 дугаар сард Монголын төвтэй холбоотой үзмрүүдийг дэлгэсэн томоохон үзэгслэн гаргах шийдвэрийг гаргажээ. Дараагийн нэг асуудал бол 10 сард Эрмитаж дээр Эрмитажид байгаа Монголын төвтэй холбоотой үзмрүүдээр үзэгслэн гаргах энэ ажлыг бол засгийн газраас хийж хэрэгжүүлэхээр холбогдох зардлыг засгийн газрын нөөц хөрөнгнөөс гаргахаар шийдвэрлэлээ. Монголын төвтэй холбоотой Алтай ордны улсын түүхтэй холбоотой маш олон түүх соёлын дурсгалууд байдаг. Эдгээрийг бол олон нийтэд нээлттэй үзүүлж Чингис хааны дэлхийд дарахсан Монгол өв хөтөлбөрийн хүрээнд Чингис хааны угсааныхны Эрдэнэс гэдэг нэртэй юм томоохон үзэсгэлэн гаргахаар болсон. Үүнээс гадна 2015 онд засгийн газрын тогтоолоор шинжлэх ухааны байгууллагын тоог цөөлөх, барилгуудыг шилжүүлэх зэрэг уг салбарын хэвийн үйл ажиллагааг алдагдуулсан шийдвэр гарч байсан байна. Энэ шийдвэрийг засас залруулах үүднээс хүрээлэнгүүдийн чигүүргийг тодорхой болгож, шаардлагатай санхүүжилтийг улсын төсөвт суулгах шийдвэрийг өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар гаргалаа.